Сай дээр нэр дэвшиж байгаа нэр дэвшигчтэй юуны дүрмэнд ажлын амжилт хүсье. За би уул уурхай амны сай дээр Ундангоогоос асуух асуулт тавья. Дорногов аймгийн Улаанбадарх суманд 2015 онд Бадарх Энержи гэдэг компанид ашиглалтын 3 одоо ураны одоо лиценз олгосон байдаг. За энэ компани бол одоо туршилтын олборлолтыг хийсэн. За үүнээс болоод хөр сурс одоо бохирдож за хүн малын эрүүл мэндэд одоо сөрөг нөлөө үзүүлж мал хорогдож байна гэдэг ард иргэдийн эсэргүүцэл сүүлийн жилүүдэд нэмэгдэж байгаа. Төрийн бас байгууллагуудын эсэргүүцэлч бас сүүлийн жилүүд бас нэмэгдэж байгаа. Ийм учраас энэ Дорногов аймгийн Улаанбадарх суман дээр энэ мэрэгжлийн ялтын байгууллага мал эмнэлгийн ерөнхий газар гэхээсээ илүүтэй энэ ус хөрсөнд нь агаарын байдалд нь одоо хөндлөнгийн шинжээчин баг ажилуулад ард иргэдэд бас үнэн зөв мэдээллийг хүргэх цаг болж байгаа юм дээр. Өнөөдөр ураны асуудлаар хинч тайлбар хийх юм болсон. Мон атом байна, сүмэн энергийн газар байж байна. Огт одоо юу гэдэг нь тайлан танилцуулга ард иргэдэд хийх юм болсон. Цаашид энэ ураны асуудлууд цаашдаа маш олон одоо тийм эсрүүцэл, төрийн бас байгууллагын эсрүүцэл, ард иргэдийн эсрүүцэлтэй бол тулгарна. Тийм учраас энэ мэрэгжлийн байгууллагуудын бас санааг авч ард иргэдийнхээ бас энэ хүсэл санааг авч энэ гурван улгасан аал эдийн засгийн бас иргэн харж хүчингү болох тал дээр бас онцгой анхаарах шаардлага одоо бидэнд бий болсон байж байна. Энэ ураны асуудлууд энэ 4 жилийн хугацаанд 2020-аас 2024 оны хугацаанд бол хамгийн их эсрүүцэл, хамгийн их одоо аюул дагуулах ийм асуудал болно шүү гэдэг нь та бүхэнд бас анхааруулж бас хэлж байна. За дараагийн асуудал бол энэ говийн одоо бэлчээрийн ус ангамж, за газар тариалан одоо говь бий болгох, за говийн одоо төмөр цумыг дагаж одоо бий болсон одоо боловсруулах болон баяжуулах үйлдвэрүүдийг бас зайлшгүй одоо усаар хангах шаардлага бий болж байгаа. Тийм учраас манай намын мөрөн хөтөлбөр дээр одоо тусгагдсан байж байгаа хэрлэн говь төслөө одоо бас нэг улс төрчлөхгүй шиг хурдтай эрчтэй явуулж энэ одоо бүтээн байгуулалт одоо хийж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудаа бас усаар хангах тал дээр сонцгой анхаарч ажиллаарэ гэдгээс хүсэж байна. Тэгээд эцэст нь энэ уул уурхай яам уран энэ цөмийн энергийн талаар ямар бодлого одоо барьж ажиллах юм бэ гэдэг дээр бас үгийн нь сонсъё гэж бодож байна. Уул уурхай онд төрийн сайдны төсөө гэлэнгийн ондон ураан асуудал хэвэлдэг. За. Хэнэл төвшин төвшиний асуултанд хариулъя. За, ураан бол манай улс бол ураны нөөцөөр бол дэлхийд нэлээд дээгүр баг ихний арт ордог санагдж байна. За, ураан бол маш хямд одоо төсөр аргаар сарих эрчим хүч үйлдвэрлэх боломжтой ашиг балтмал тооцогддог. За захийн газрын мөрийн хөтөлбөрт бол ураны дээрх нэр дурдсан ордуудын талаар бол одоо цаашаад судалгааны ажил үргэлжлүүлэн туршилтын ажлыг бол одоо бас улам дараа дараагийн төвшөнд хийх чиглэлээр бол мөрийн хөтөлбөрт орсон байгаа. За яг харахгүй уран бол ард иргэдэд бол нилээд тийм санаа зовоосон, болгоомжлсон бас одоо хүмүүс одоо сайн мэдэхгүй зүйлдээ үргэлжлэж гэж ханддаг. Энэ чиглэлээр болохоор л мэргэжлийн байгууллагатай, мэргэжлийн хамтлагийн байгууллага, цөмийн одоо мон атом гэх мэт мэргэжлийн байгууллагатай хамтарч за бодит мэдээллээр ард түмнийг хангах, за мөн одоо соён гэгээрүүлэх чиглэлээр бас тодорхой хэмжээний ажлуудыг хийх шаардлагатай гэж үзэж байгаа. За энэ талар бол цаашид одоо судалж анги төвшин гүшүүнд бол илүү тодорхой мэдээллийг бас гаргаж өгнө гэж бодож байна. За, хүн гүшүүн бүх чулууны бүрд очиж. 3 минут. За, баярлалаа.